Өнөөдөр сайн уу? За, өнөөдөр яах чинь юм гэхээр шүү дээ. Өнөөдөр бол манай сургуулийн анхны баяр. Өнөөдөр манай сургуулийн анхны баяр байхгүй юу? Тэгээд манай дүү анхны баярыг хийж байгаа. Тэгээд дүүдээ өнөөдөр хөөрхөн бэлэг авсан. Би нэг контра зураг сурмуусаа ингээд ивэлгэж хийсэн чинь контра авлаа гэсэн. Одоо контра байхгүй, юу ч байхгүй. Манай найзууд ч гэсэн байхгүй. Одоо ингэж явна гэсэн үг. Йоо, ёо, би контра авчирдгүй яаваа гэж аймар бодож байна. Хүмүүстэй ч миний буруу. Тэгээд өнөөдөр анхны баяр байхгүй юу? Манай дүү анхны баяр хийх байхгүй юу? Тэгэхээр өнөөдөр аймарсан шиг өнөөдөр би дүүдээ юм авна. Тэгэхээр өнөөдөр янзаж тэ. Тэгээ би яг юу юу авах юм уу гэдэг юм та нар үзэх болно. Би юу яаж бодож байна за юу. Одоо 10-аас эхэлнэ. Одоо цаг 9 болж байна. Тэгээд юу нь бол 9 болж байгаа. Тэгэхээр би нэг эхний 3 цаг орно. Тэгэхээр ямар ч юу хийж байгаа. За тийм. Тэгээ ямар ч бөөнөрөө одоо цаг нь 10 болох гэж байгаа. За, ер нь бол 8 9 болж байна. Тэгэхээр бөөнөрөө бараг тэр газар руу бараг цагийн оронд хурдан явах хэрэгтэй. Тэгвэл хэрвээ 10 болчих юм бол би бусад одоо тий 12-ын дүүгийнхээ юмнууд үзэж чадахгүй гэсэн. Тэгээ бөөнөрөө гэлсэн явъя. За, хэлцүүлээ тий манайхаа. За, гадаа гарч ирсэн байна. Хөөрхөн надад бол үнэхээр гоё санагдаж байна. Тэгээд бөөнөрөө ямар ч нөгөө газар руу явах. Нэг удаа нэг тий. Намайг мөнгөтэй үед ингээд анхны хийж байгаа байхгүй юу? Мөнгөгүй үед. Та нарт би дүү энэ үзүүлж байгаагүй штэ. Тэр нь бол угаасаа би дөнгөж анх удаа хийж байгаа юм чи ер нь бол сайн туршлага байхгүй штэ. Тэр бүүнээр ямар ч юм Мадугийн хонхноор нь үзнэ. Өнөөдөр тэгээд өнөөдөр их дулаахан өдөр байна. 5 сарын 1-ний ингээд аймар гоё юм цэлмэг гоё. Тэгээд дээрэс нь дүүгийнхаа манай дүү ингээ хонхноо хийж байгаа. Тэгэхээр энэ бол 5 сар нь бол гоёор тос гоёор эхэлсэн юм чинь гоёор дуусах байх гэж бодож байна. Йоо. Энэ салхи малхи нь ороод хаад фү фү фү. Мэйк зүгэтгээ. Йоо. Аймар энэ. Би тэгээд ингээд иймэрхүү outfit тэгээд ингээд ардаа нэг цүнх үүрсэн. Өнөөдөр угаасаа хичээл ороогүй. Уус дэвтэр ном авчраачгүй байгаа. Тэгээд нэг дүүдээ манайхаа юу авъя гэж бодож байна. Цэцэг авъя гэж бодож байна за юу. Тэгэхээр надад нэг цэцэг за юу. Тэгчээд нэг цэцэг авчаад бөөнөрөө өөр юу авд юм билээ. Өөр ер нь бол юу авд юм болоо би туршлагагүй. Би яг миний хонхны хоёр дээр яг гээд хүмүүс юм өгч ирсэн туршлагатай байна. Би болохоор туршлагагүй, би ерөөсөө хэнд ч юу ч өгж байгаагүй. Ямар ч баяр энэ тэр оролцож байгаагүй байхгүй юу. Энэ ихтэй. За, тэгчээд тийм учраас би ер нь бол одоогор бол туршлагагүй. Тэгээ би бол ингээд хүмүүсээс ер нь хүмүүс ч гэхдээ бараг би л шийдсэн л дээ. Нэг цэцэг болгоол тэгээд нэг юм зүрхэн хэлбэртэй нэг chocolate энэ байдаг шүү дээ. Энэ бол chocolate маягийн юм. Тэрийг аваад тэгээд нэг юу өгч гэж бодож байна. Одоо тийм cash money. Надад үнэхээр их тусалж байсан. Ер нь бол миний яг ингээд надад тус хэрэгтэй байх үед маань дүү маань үнэхээр их тусалж байсан учраас би дүүгээ үнэхээр их баярлуулахыг хүсэж байна. Ямар ч аймар хөөрхөн шүү дээ манай дүү чинь. Ингээд надад байнга тусалж байсан. Ер нь бол хэрэгтэй үед ингээд тусалж л байдаг. Тэгэхээр бол дүүгээ баярлуулсан дээр цэцгийн дэлгүүр эхлээд явж байгаа байхгүй юу? Манай сургуулиас цэцгийн дэлгүүр арай гайгүй зайтай. Тэгэхээр тэгээ зарим хүмүүсийг харахаар ингээ энэ хүмүүс ингээд цэцэг мэцэг барьчихсан аймар хөөрхөн байна. Ямар ч манай сургуулийн хоньны харьцаж байгаа юм шиг байна. Угаасаа манай сургуультай ойрхон ойрхон бариад байгаа юм чи тэгээд угаасаа манай сургууль руу явж байгаа байх л даа. Нээрээ. Өмнөх бичлэг маань бас хөөрхөн хандалт гайгүй авсан байлээ. Тэгээ яг ийм тулсын хэмжээний хандалт биш. Тэгээ миний хувьд бол анхны влог хийж байгаа анхны би ингээд дөнгөж хийгээд эхэлж байгаа хүмүүст бол үнэхээр болгон илүү их хичээнэ. Тэгээд та нар бас ингээд коммент хэсэг дээр бас юм бичсэн юм аа. Тийм бичлэг хийгээч, тийм бичлэг хийгээч гэж челленж явуулах уу гэж бодож байна. Би өөрөө өөрийгөө челленжид дуудвал ямар уу гэж бодож байна за юу. Тэгэхээр нь бол би ингээд YouTuber-уудыг ингээд үзэж жишээ авч байгаа гэсэн. Одоо энэ бол ингээд мэргэшсэн арай ч мэргэшээгүй YouTuber зөндөө байгаа штэ. Аа одоо чинь манай Монгол гэх юм бол одоо тий Chami тэгэл Shimel эдгээр байгаа штэ. Тэгээ би тэднэрээсээ бас тэднэрийгээ үзэж бас жоохон зөвлөгөө авд юм уу. Тэгээ холбогдохгүй л дээ. Гэхдээ ямар ч тэгээ анхны ингээд ер нь бол хийж исэн тавьсан. Нар руу харвал би нэг ийм харагдан за юу. Би ийм хар худи тэй малгайтай худи. Чиний малгайтай ингээд уугалчил болно гэсэн. Яа, зам. За, зам гарцгаая. Миний орц засгийн газар харах уу? Тэр байна. Засгийн дэлгүүр. За, орцгооё. Хэсэлээ. Сайн байна уу? А нөө манай анхны ярихгүй тэгээ би цэцэг болох гэсэн. Тэгээ хэн. Guys, хударсан шүү. Боолго хударсан everyone. Okay, хударсан. Тэгээ чиний хараад байгаа. Оо, би энд суучих хэрэгтэй байна штэ. Муэста дээр буугаад алхах хэрэгтэй байна. Яг уу guys. Одоо бүр ингээд бүр сандраад эхэллээ. Цаг 10 боллоо. Тэгсэн чинь ингээд маа ингээд цэцэг мэцэг ингээ аймар үнэтэй байна. Угаасаа үнэтэй байдаг л даа. Гэтэ миний яг мөнгөнд хүрэх хэмжээнд биш байна. Би бүр ингээд бодсон байхгүй юу? Ийм юм болно гэж угаасаа би мэдээдсэн. Өө, мэдэхгүй байсан юм аа. Тэгээ би яг жоохон филдэх байх гэж бодсон байхгүй. Гэтэ зүгээр юм бэ. Зүгээр окей. Сандраад байна. За, ашгүй найзуудаа би болгочлоо. Ийм хөөрхөн ягаан хар даа. Wow, so cute. Энийг хар даа. Тэгэл замнаа гэл. Яа, ашгүй би амар баяртай байна. Бас хямдхан ч болгосон. Нэг чинь 25 мянгаар болгосон. Амар хямдхан байгаа. Тэгээд ийм гоё хэлбэрээр ийм гоё тий ийм Одоо ашгүй цэцэг болчлоо. За би бүр амар айгаадсан байхгүй сандраад юм бол тий. Чаад би энийг авахгүй зүгээр зовлоо штэ, хэд хэдэн газараар орлоо штэ. Чиний одоо ингэ тий гоё чамд ингэ гоё цэцэг өгөхгүй энэ ингэ зөндөө олон газараар орлоо. Юу орох газар байт юм бол би ячаад сургуулийн ойр эрчмээс мэдэхгүй юм аа. Яг тийм бол би нөгөө сургуулийн ойр эрчмийн дэлгүүрээс юм авдаг байхгүй юу? Юм бол ингээд сэвэн интерээс авдаг. Тийм. Тэгэхээр ойр сургуулийн ойр эрчим мэдэхгүй биш юм нөгөө сургуулийн дэлгүүрүүдийг яаж орох юм мэддэг байх. Мэддэггүй юм шиг байна лээ. За, энэ мини маркет гэж юм л ийшээ ордог. За. Одоо би юу яаж юм? Аа, энэ нарын яач ба муухай болчлоо. А одоо манай сургуулиас ер нь бол ойролцоо юу яадаг байхгүй юу? Номин байдаг۔ Номин руу ороод ийм Мерси биш ээ. Трафик биш. Зүгээр ийм зүрхэн одоо тийм шоколад гэдэг шүү дээ. Зүрхний хэлбэр савлгаан зүрхийн хэлбэрийн дотор олон ширхэгтэй тийм шоколад байдаг шүү дээ. Би тэр шоколадыг авъя гэж бодож байна. Тэгээд тэр шоколадыг. За guys, би дотроосоо хөлөрч эхэлж байна. Хөлөрч аа нөө их алхаад тэгээд чинь нар руу хараа алхаад байх чинь аягүй хэцүү юм аа. Тэгээд нар руу харж ингээ алхаад тэгсээр итлэн бараг хөлөрчлөө. Би тийм бас орох хэрэгтэй. Тийм бас орох хэрэгтэй. Тэгэхээр. Гэж харуулах уу? Тэр хүмүүс аягүй ингэ над руу харж байхад энэ яагаад байгаа юм бэ? Нөгөө нэг тэр хүмүүс угаасаа бичлэг хийхдээ ингэж гадуур ер нь бол явж байхдаа ингэж штэ. Тэгээ энэ бол нэг аягүй их гайхаад байдаг хүмүүс. Үгүй, гайхаад байдаг байх. Ер нь бол ганц намайг биш, ингээд гудамаар ингэ явж байгаа хүмүүсийг ер нь бол гайхдаг гэж бодож байна. Тийм ээ. За, манайхаа ичлээ. Тэгээд оръё. Йоо, шарагдлаа. Oh God. Йоо. Oh my God. Аа! Йоо, би яг тэр яг цэцгээ алхах шин. F F дээр хана. Аха. Ой, сайн нэг хүнээс аа, Оргил руу яаж явахыг асуусаа би сая. Тэгээ хоёр дахь гараас доошоо буудъя гинэ. За, шатар гарч йой. Йоо, яг унах шин. Тийм шатар гарч байна. Тэгээ кафе. Кафед орд юм. Кафе рүү оръё дөө. Кафед жоохон сууя дөө. Цаг болох гэж байгаа. Тэгээ давраад мад байна. Манай багш шууд ангийн групп дээр бичээд, за манайхаан одоо хоног болох гэж байна. Одоо тайлан төлөвлөгөө болох гэж байна. Тэгээ юмаа үзүүлэх гэж байна. Ороод ирээрээ гэж. Ингээл багш. Хоёроосоо яана гэлээ? Энд ч та. Би ерөөсөө хавьд ийм газар ирээгүй, бүр толгой эргээд байх юм. Цаашаа юмны төлөө яана ирээ чи яана ирээ. А, энэ бичсэн байна. Амин лөө ингэж яваа гэж. Энэ төвхтэй болчихсон билүү? Тэгээ энэ чинь угаасаа бала бала чинь брэнд штэ. Би бала бала юм өмсөх аймар дуртай. Бала бала аймар гоё брэнд. Би араг ингээд хэрвээ YouTube хийгээд байгаа юм бол би бала балатай хамтрахыг аягүй хүсдэг. Яг гэх юм бол бала бала үнэхээр гоё. За, кофе Оргилоос үгүй Нямангаас сая руу кофе авчлаа. Тэгээд бэлэн авцсан. Одоо гэлс очие. Манай дүүгийнх энэ манай энэ тэр надад л яана эхэлж штэ. Чи одоо ингээ гэлс хурдан хүрээд ирээ. Одоо зураг мураг чанга маг авна штэ. Тэгээд зураг өндөр дарна штэ. Яагаад энэ яагаад би бол очоогүй л байна. Тэгээ одоо яах юм мэдэхгүй. А, тэгэх юм бол манай дүү одоо аймар хөөрхөн болчихсон байгаа. Гэхдээ зураг мургийг дарж чадсангүй. За, гүйгээд арай. Йоо, яа. Би ороод ирлээ. Хоёрдугаар байр өргөмжлөл. Көмөр нэгдүгээр байр өргөмжлөлөөр шагнагджээ. 2025-аас дугаар сургуулийн захирал Э Түвшинсайхан. За, ямар ч юм би амжиж ирлээ everyone. За, эрхэм хүндэт Сугармаа багш таныг хүндэтгэж байна. Батламж бөгийн шагналаар таныг. За, одоо ингээд нөгөөх маань гэр лүүгээ харж байна. Автобусанд дүүтэйгээ суучихсан явж байна. Тэгээ би нэрээ бас муу ч цэцэг авсан. Тэгээд ийм хөөрхөн цэцэгтэй. Тэгээ энэ яг үнэндээ минийх биш, манай дүүгийнх. Гэтэ зүгээрээ. Айгүй хөөрхөн байгааз. За, одоо автобуснасаа бучихсан гэр лүүгээ харж явж байна. Манай дүү чугаар дэлгүүр ороод хийгээд явсан. Тэгээ баяртай everyone. Өнөөдөр үнэхээр гоё өдөр байлаа. Жоохон сандарсан ч гэх юм уу, балмагдсан өдөр ч гэсэн хичнээн дүүгээ минь баяр учраас үнэхээр гоё өдөр байлаа. Тэгээ дараагийн бичлэг дээр баяртай.